хүний харах өнцөг айгүй зүг болчих юм бол тэгэл бүх юм асуудалгүй. Сайн бацхан уу бүгдээрэнд нэг өдрийн мэд хүргэе. Окторгоо охин нэртэй тоглолтоо 11 сарын 4-нд тоглох гэж байна. Окторгоо охин гэж яагаад нэрлсэн бэ гэхээр хүн болгон тэр өөрөө эрэгтэйгээр амьдраасаа окторгоо мэт эрэгчлөөтэй тийм гоё байгаасаа гэдэг ер нь тийм хүслээр ер нь анх дуугайжсэн. Тэгээд ер нь яг тэр сэтлэрээ окторгоо охин тоглолтоо нэр өгсөн. Нилээдгүй хуцаанд ер нь дуунууд оронтлуулж бэлдсэн тоглолтоо тавих гэж байна. Анхны бидаас нь тоглолт тийм масын олон хүнтэй тоглолтлоод бранхад байгаа гэж. Өнгөрсөн жил 11 сард нэг гол ёс нэртэй цомгийн баяр ажилласан. Тэнд л бол нэг 100-аас 200 хүн иржсэн. Алтан жаргалтай наадмар наад нэртэй бас нэг амт хөгжимтэй тоглолт хийжсэн. Тэнд бас нөгөө 300-400 хүнтэй тоглолт болжсэн. Тэгэхээр яг олон хүн хамарсан юм би даасан том тоглолт анх удаагаа хийж байна. А мэдээж олон том сайхан тоглолтуудад орж исэн. Тоглолтын бүтцээ бүх өөрийнхөө дуугаар бүрдүүлж анх удаагаа л хийж та. Нэгдүгээрт бол өөрийнхөө чансааг үзэж байгаа бах. Одоо би ер нь хэрэг хүн цуглуулж чадах юм байна. Намайг хэр олон хүн ер нь сонсдог юм байна. Яг үннээр шүгдэл гараад ирнэ л дээ. Хоёрдугаарт өөрийгөө илэрхийлж гээ. Би нэг ийм ертөнцтэй те би нэг ийм жанртай. Тэгэхээр миний ертөнцөөр аялаач гэсэн л үг шүү дээ ер нь бол. Уран бүтээлч болгоно л нөгөө өөрийн гэсэн ертөнцтэй, өөрийн гэсэн дуртай хүүг аятай. Тэгэхээр хүн болгоны хувьд тэрхий жан уран бүтээл болгоно үнцэнтэй л байгаа. Тэрийг ястай нөгөө нэг сонсогчнырийнх нь хэмжээгээр магадгүй галзуу фэн дээр нь шүүх байх л та. Хүмүүст өгөөчтэй байх юмсан гэдэг сэтэл хамгийн дөрөнд байдаг. Миний уран бүтээлээс хин нэгэн гоё ухаарл аваасай. Эсвэл урам аваасай. Одоо нэг гол ёс хаа хөрхийг мэдхгүй, мянган улсыг тойроод аршаан болохыг таашгүй. Нэг гхийн үрс ямархан явахыг мэдхгүй, мянган улсыг тойроод хаахан суухыг таашгүй гэдэг. Нэр нь л бид нар ингээл дандаа л ингээл хамт байж байгаа юм шиг ямар ч хүнийг тэгж боддог те. Гэтэл хүн өөрөө мөнх биш. А цаг хугацаа бас дандаа хуурч өөрчлөгдчихөдөг. Магадгүй нэг нь нэг тишгээ нүгөө явцдаг тий. Нүгөө явсныхаа дараа ч юм уу байхгүй болсныхаа дараа тэрэнд ингэж сайхан хандчих миний авдаач гэдэг юм уу тий. Тийм бодлоод байждаг. Цаг хугацаа ер нь урсан өнгөрөх тусам бүх юм хуурч өөрчлөгдчихөдөг гэдэг хүлэн зөвшөөрөөд явхаар яг одоо байгаа цаг хугацаага илүү ихээр хайрлт юм байна гэдэг санаа тэн дээр бас гаргасан байдаг. Өгсөн хүсээг үүтэхч болчихж байгаа байхгүй юу? Ортын дуу ардын дууны те өвдөгч нар дараагийнхан үедээ түүчэлэн үлдэх өссөн ч хүсээгүй ч нөө хариуцлага ирдэг. Тэр тал дээр бас хариуцлагатай байхыг хичээдэг. Одоо жишээлбэл 6 хантай гэр гэхэд ихшгтэн төмний дуу өвөр Монголын өвөр монголчууд нөөрэө бас өөртөө бас сайн мэдхгүй тийм бүр мартагдсан дуу байгаа хэрэг. Тэгэхээр ямар ч байсан тэрийг өвөр монголчууд одоо асуухлаар өвөр монголчууд ч өөртөө сонсдог болсон. Ар монголчууд сонсдог. Тон бас ингээд энтэн болохлаар дагаад болдог хүмүүс бас мэрсэр гараад ирдэг байна. Энэ яг бас цаашаага нөгөө өвөө тэгээд дараагийн үедээ түжиж үлдээж байгаа хэлбэр. Дэлгэрүүлж байгаа хэлбэр. Цөст бахта нэг тунгалаг тамир гэж цомог гаргаж ирсэн. Галаар унсуулж чамайг аваад. Өөрөө намаа хоёртойгоо хам бараг 5 цамок гаргасан гэдэг нэг жилийн хугацаанд би даасан бол одоо нэг голын ус маань яг бүр нөгөө ингэж нэг нэгээр нь ингэж бүр нилээн сайн ажилласан бараг ер нь анхны цамок болчих. Одоо хоёр студ дээр нэг нэг цамок ерөнхийдөө бэлтгэдэг явчих. Шүлгийн зохиолчоор Кьюза ажилласан, хөгжмийн зохиолчоор Мөнхболт гэж залуу ажилласан. Тэр хоёртойгоо бас нэг 7-8 дутаа цамок дуунуудаа бэлтгэсэн. Кьюза их гоё юм байлээ. Тэр үг бичиж байгаа арав байрал маш гоё. Одоо өөрөө дуулдаг хүмүүс шүлэг бичгэлээр их гоё тийм дуучинд өөрт нь маш өвтэйхэн. Дээд өнгөн дээрээ заа нэг их шиг байвалч гэдэг юм уу те. За одоо ээ их шиг байвалч юм уу ингээд нэг айгүй тийм бодож бичдэм байх гэж бодсон.
Ерөнхийдөө ер нь айгүй тийм зөөлхөн хүнээс ер нь нэг тийм хит зүрч чаддгүй. Хүмүүсийн дандаа сайхан чанарыг харж тэрийг нь өөртөө шингэхийг дандаа хүсдэг. Ер нь хүний нэг тийм ахтар муутлыг ерөөсөө нэг тийгэж хардаг. Ер нь хүний ааварштай өөрөө авч болохоор сайн талууд айгүй харж явдаг. Хүүхдүүд жаахан бахад л угаасаа хүүхдүүдэд асрах үүрэгтэй. Тэднийг эрүүл инх өсөхийн тулд мэдээж нөгөө нүд салахгүй харж өсгсөн. Одоо харьцангуй хүүхдүүд маань бас гэж нөхөрхөн том болж байна. Тэгээд одоо хичээл номдоо явцгаагаад бүгдээрээ хотод хичээлд явцгаагаад байж байгаа. Зундаа ямартай ч цусланд гаргадаг. Ер нь ахуугаас нь салахгүй тулд ер нь миний нөгөө харснаар би зундаа ээж автагаа нөгөө цусланд гардаг байсан. Тэр үед айгүйх ерөнхийдөө юмны харах өнцөг төвчээр энэ тэр айгүйх суусан байдаг аахгүй. Тэгэхээр яг тэр мэдрэмжээр хүүхдүүдээ бас нэг өсөөсэй гэж бодоо дандаа зундаа цусланд гаргадаг энэ зөв гэхэд нэг сар цусланд мал дээр гаргасан. Ерөнхийдөө одоо охтууд л бол нилийн хөрхөн том болж байна. Тэгээд охтуудтайгаа ер нь нилийн нээлттэй байх юмсан гэж боддог. Мэдээж одоо ингээд би шахаад шаардаад ирэх юм бол нөгөө чинь юмаа нуугаад эхэлнэ. Тэгэхээр нуухгүй нээлттэй наттай зөвлөлтүүлэхин тулд тэднийг сонсгол хэрэгтэй гэж бодож байгаа.